Домгийн шүүн үргэж Монгол наадам эхэлж байна. Нээлтийн үйл ажиллагаа. За өнөөдрийн наадмын үйл ажиллагааны болон нээлтийн үйл ажиллагааг та бүгдэд бичлэгээр энэхүү бичлэгээрээ дамжуулаад хүргэх болноо. Тэгээд бүгдээ надтай хамт байгаарай. 34 Их Монгол улс байгуулагдсаны 819 Ардын хувьсгалын 104 жилийн тусгаар тогтнол эрх чөлөөгөө сэргээ мандуулсны 114 жилийн үндэсний их баяр наадмын мэндийг хүргэж байна. Энэхүү Сидней наадам 2025 ёс нар төгөлдөр эхэлж байна. 9 хөлт цагаан тугийг сүүж явахтантайгаар өрн оруулж ирцгээе. Бүгдээрээ халуун гадагдачлан уухай төрлөгөн доор угтан авъя. За, наадмын маань. Мөнх тэнгэр шиг эндэлж Сайхан 9 цагаан даяар түгэх 9 цагаан сүр туг маань маш гарч ирж байна. 9 хөлт цагаан туг төрийн сүлд минь оо. Морин нүдэн дээр дээрийнхэн дотор баримтагдаж өлдөрхөндөө шүтэн адил тэгсэн мохошгүй элч хүч байгаль дэлхийн оюун санаа түүхт бүрнээ Азийн зүрхэнд цоглоосон Монголын Төрт ёсны бэлэгдэл 9 хөлт цагаан тох минь оо. Энэхүү өнөөдрийн манай Сидней наадам 2025 Баяр наадмын маань 9 хөлт цагаан туг амжилттай задаглаа. Бүгдээрээ халуун баяр хүргэе. Хурээ! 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 За ингээд манай шагаан холбооныхан маань салбар холбооныхан маань гарч ирж байна. Баяр хүргэе. Яг одоо та бүхний өмнө Монголын ширээ харманы холбооны Австрали төр дэх салбар холбооны хамт олон орж иж байгаа харагдаж байна. За гоё яригдж байна манайхаа. Ямар түүний араас Австрали төр дэх үндэсний сур харвааны За манай үндэсний сургуулийн маань орж ирж байна. Халуун баяр хүргээд байгаарай. Баярлалаа. За түүний араас Монгол соёл урлагаа түгээж буй манай Сидней хотод үйл ажиллагаагаа явуулдаг Арсгаа Entertainment-ийн уран бүтээлчид орж ирэх бэлэн болсон байна. Халуун баяр хүргэе. За түүний араас Сидней хотын Монгол наадам фестивалийн 2 дахь жилдээ зохион байгуулагчаар ажиллаж байгаа наадмын ерөнхий зохион байгуулагч Австрали төвдөх монголчуудын нэгдсэн холбооны хамт олон орж ирж байна. Баяр хүргэе. За мөн манай наадмын ерөнхий зохион байгуулагч TP Entertainment-ийн хамт олон орж ирж байна. Баяр хүргэе. За мөн түүний араас мэдээж одоо бид бүхний энэхүү баяр наадам бол ямар ч үн төлбөргүй болдог та бүхэн мэдж байгаа. За энэхүү баяр наадмыг маань өөрсдийн нийгмийн хариуцлага ухамсарлан олон нийтийн үйл ажиллагааг ивээн тэтгэн оролцож байгаа байгууллагуудыг алдаршуулан зарлахад бэлэн болжээ. Наадмын ерөнхий ивээн тэтгэгч Эрхэмбаатар, Дарханбаатар захиралтай Монда групп орж ирж байна. Халуун баяр хүргэе. За ингээд бид бүхний өнөөдрийн баяр наадамд хамтарч ажилласан ивент идэгсэн бүх байгууллага орж ирсэн харагдаж байна. Та бүхэндээ дахин дахин баяр хүргэе. За, манай ерөнхий ивээн тэтгэгч Юмса бүх Монгол монголчуудын нэгдсэн холбооны тэргүүн Төрөөгөө залуу маань нийгмийн нээлтийн үйл ажиллагааг хийж байна. Тусалж дэмжин хамтран ажиллаж байгаа бүх албан байгууллага, хувь хүмүүстэй Австрали дахь монголчуудын нэгдсэн холбооны зүгээс гүн талархал илэрхийлье. Босхын бүрч байна. Амалай тусгаруулас даяар Монголын ариун голон талай хідээсийг хигэвэдээс танай чинь үрд мөчнөө Амыг дэлхий шудраг улстай хамтран нэгдсэн их чүгчүүлж Атан зориг бүхий чадлаараа хайртай Монгол орноо мандуулъя. За, ингээд зүлэг ногоон дивжинэ Монгол улсын маань төрийн далбай. За, мөн дээрэс нь Сурын холбоо болон Шагаан холбоон далбай байршсан байна. За, ингээд Монголын Шагаан харвааны холбоо гэсэн байна. За, энэ болохоор Монголын Шагаан харвааны Австрал твдэх салбар холбоо гэсэн сайхан далбай маань байна. За, төрийн далбай маань ингээд сайхан байршсан байна. За, ингээд нээлт сайхан боллоо. Үрг оруулж. За, Сидней хотын наадмын нээлт сайхан боллоо. Тэгээд одоо хэдүүлээ үргэлжлүүлээд өнөөдрийн асрууд ямар ямар үйл ажиллагаа явуулж байгаа асрууд байна вэ гэдэгт бүгд хамтдаа танилцаад явъя. Асраараа сайхан тойроод явъя. Юу юу байгааг бүгд хамтдаа харцгаая. За, энд ямар үйл ажиллагаа болж байна? Сидней Логос илгээлтийн чуулган болж байгаа юм байна. Сайхан наацгааж гин үү? Сайхан наадж. Сайхан сайхан наадж гин үү? Логос цуглааных нь. За, танилцуулах боломжтой бол танилцуулж байгаа. За, сайн байна уу? Сайхан наадж гин үү? Сайн, сайхан наадцгааж гинөө. За, өнөөдрийн наадмын үйл ажиллагаан дээр ямар одоо үйл ажиллагаа зохион байгуулж байгаа вэ? Манайх Логос Сидней Христийн чуулган гэдэг Есүсийн цуглааныхан байгаа. Тэгээд Есүсийн Есүст итгэдэг залуучуудын нөхөрлөл, нэгдэл гэсэн үг. Манай цуглаан бүтэн өдөр болгон 10 цагаас Green Acre-т болдъё. Тийм. Тэгээ хүссэн хүн болгонд нээлттэй. Хүүхдүүд бас хүүхдийн цуглаанд нас насны ангилдаа явдаг. Sunday school гэж хийдэг байгаа. За, баярлалаа, сайхан надраа. За, сайхан надарай, баярлалаа. За. За, энд номны худалдаа явагдаж байх шиг байна. Вау, за, Монгол номын клуб таныг урьж байна гэсэн байна. Mongolian Community Book Club гэсэн байна. За, Sydney Bookworms. За, сайхан наацгааж гин үү. За, ямар гоё үйл ажиллагаа явуулж байгаа юм бэ? Та бүгдээс өөрсдийнхөө наадмын сэтгэл болоод мөн дээрээс нь явуулж байгаа үйл ажиллагааны талаар танилцуулах боломжтой нөө. За, наадам айгүй гоё болж байна. Тэгээд би тэд болохоор нөгөө нэг Сиднейд байгаа монголчуудаа монгол ном нь айгүй хомс эдэн штэ. Тэнгүүд илүү нөгөө нэг төлхөө монголчуудаа монгол номоо танилцуулах зорилгоор ийм наадам цагаан сараар ийм ивент манайх одоо хоёр дахь удаага явуулж байна. Тэгээд энэ дээр болохоор монгол хүний хөгжлийн номнууд маань байгаа. А харин энэ талд болохоор монгол хэл дээрх уран зохиолын номнууд байгаа. А тэгээ энэ дээр бас нөгөө нэг одоо жирэмсэн ээжүүдэд мань зориулсан мэдлэгтэйгээр мамууга хүлээх үү гэдэг энэ ном саяхан гарсан. Тэгээд энэ ном би өөр миний ном байгаа. Би өөрөө зохиогч нь. Тэгээд энэ дээр ингээ номоо танилцуулаад бас байж байгаа. Ийм үйл ажиллагаа явуулж байна. Үйл ажиллагаа явуулаад хэр удаж байгаа юм? А манайх одоо нэг 2 дахь жил рүү орж байна. Тэгээд ер нь тогтмол нэг 10-аас 20 гишүүн яг тогтмол сар болгон номоо уншаад уулзалтаа хийгээд явдаг. Тэгээ ерөнхийдөө нөгөө сар болгонд нэг ном сонгож аваад тэгээ хоорондоо уншаад тэр номынхаа талаар ярилцдаг тийм үйл ажиллагаанууд сар болгон явагддаг. За, баярлалаа. За, баярлалаа. Сайхан наадаарай. Амжилт хүсье. За, энд бас гоо сайхны бүтээгдэхүүн зарж байгаа харагдаж байна. Magic Mongolia. За, энд үндэсний хувцснууд харагдаж байна. Монголын үндэсний сайхан дээл хувцснууд, малгай. За, үндэсний хувцснууд байна, энэ харагдаж байна. За, энэгээр ингээд наадмын хуушурны асрууднууд байна. Сайхан хуушурнууд харагдаж байна. За, би та хэд сайн харуулъя за. За, тэрнгээр наадмын хуушур хамгийн их очиртай харагдаж байна. Энэгээр наадмын хуушурнуудын асрууд байна. Энэ ч одоо юу вэ? Амар их мандрин биш үү? Үү. Юу вэ? Ямар их мандрин бэ? За. Борцгнууд байна. За, ийм борцог байна, ийм салаад байна. Энэ яв юуны салаад юм бэ? Өндөгний салаад юм шиг байна. Номнууд байна. За, хуушурны сэтгэл сонсноо гэж төвөгтэй те. Та энд очиж очиж байгаа юм. Би эндээс хуушур үзсэн. Айгу тостой шүү. За. Сайхан наадмалж байна. Хүмүүс маш сайхан наадмалж байгаа харагдаж байна. За, ер нь тэгээд наадмын хуушур амттай бол тэгэл наадам бол сайхан болно шүү дээ. Үу ч тоо. Дотор нь шорлог л байгаа бололтой. Энэ шорлогийн эзэн юм бэ? Аа, өөрөө юу. За, шорлогийг нь харъя. За, наадмын шорлог хэрвэн. Үу. Бүхрийн мах уу? Хоньны мах. Аа, хоньны мах. Хоньны махын шорлог. Яа. Баярлаа. Сайхан надараа. Үу, шорлогны үнэр бол хамар сэт. Үу, туушрнууд гарч байна. Аа, сайхан орхины мах гарч байна да. Наадмын оргогч амтаа гарч байна да. За, сайхан халуун чулуу бариад. Үнэр танар манар тэр. Аа, тэнд бас шорлог байна. За, бид дараагийн нэг асраар ирж байна. За, сайхан над гин үү. За, өнөөдөр асарт явуулж байгаа үйл ажиллагааны талаар та манай түмэн маань сайхан танилцуулах баха. Сайн байцгаана уу? За, өнөөдөр манай Doctor Natural компани маань наадмын ерөнхий спонсороор ажиллаж байгаа. Тэгээ өнөөдөр энд өөрсдийн брэнд бестселлер болсон бүтээгдэхүүн авчирсан байна. За, энэ бүтээгдэхүүн гэх юм бол одоо EDC-г нөхөн төлжүүлдэг, одоо залуужуулдаг тийм одоо supplement үүдийн хамгийн best бүтээгдэхүүн энд байна. За, энэ бүтээгдэхүүн гэхийн хувь энэ бүтээгдэхүүн бол одоо хеликобактери устгаж одоо эмчилгээний зориулалтайгаар Австрали улсад бүртгэгдсэн ийм эмчилгээний зүгийн бал байгаа. Зүгийн балаар авсан яг зүгийн бал юм уу те? Тийм, энэ болохоор яг цэвэр зүгийн бал, зүгийн үржүүлгийн газрынх биш, зөвхөн яг зэрлэг байгальтай амьдарч байгаа тийм зүгийн бал болохоор бол хамгийн гоё онцлогтой байна. Аа, брендийнх нь нэр нь болохоор Doctor Natural юм байна. Тийм, манайх Doctor Natural компани байгаа. Цэвэр Австрал компани. Бүх бүтээгдэхүүн нь ургамлын гаралтай. За, баярлалаа. За, баярлалаа. Сайхан наадаарай. Сайхан надараа, танаа хамт олон ч гэсэн амжилт хүсье. За, ингээд наадмын асраар сайхан танилцаад явж байна. Энд MNG Fixing ингээд. За, Монголын бас Австрали дахь бас төмрийн том компани байх шиг байна. Одоо бас өөрсдийнхээ асрыг бас барьсан байгаа харагдаж байна. За, сайхан манай монголчууд маань сайхан идэ бодогоо тойруулаад наадмынхаа хуушуруудыг идээд тэгээд ингээд явж байна. За, энэ манай Австрали дахь Монда гэдэг групп байна. За, сайхан наадцгааж гин үү. Манайхан наадмын. За, наадам сайхан үргэлжилж байна. Манайхан бүгдээрээ. За, энэ манай Австралийн монголчуудын нэгдсэн холбооны асар байна. За, энд бүгдээрээ их завгүй идэ будаа За, тавгийн эдэнээс намснаа. Мөнхөд дүнсээ өгч. Гараар тойрж өгч. Нэг хоёр нэг хоёр. За эрхэм хүндэт наадамч цаа. Жил болгон зохион байгуулж байгаа Австрали улсын Сидней хот монголчуудын наадам хүчрхэг ордны нэгэн эрсдэл боллоо. Миний ажилласан компанид энд бас өөрийнхөө асрыг бас барьсан байна. Одоо би та нарт танилцуулнаа. За, энэ бол BOM гээд MGL Group. За, үндэсний баяр их наадамдаа зориулаад сайхан наадаарай гэд сайхан зарлалын самбар тавьсан байна. За, тэг. За, эргээр дайрал дайлуулсаа. Өө, за. За, баярлалаа. Э, баярлалаа. За. За, энэ хараа чимчгэлсэн сайхан айраг байна да. За. Эй, за, Монгол хүмүүс сайхан наадаарай. За, Монгол хүмүүс тавгийн эдэнээс сайхан хүрт хэрэгтэй. Ингээд сайхан ёслоод тэгээ сайхан ааруулан авах шүү дээ. Мм. За, тэгээ айргаа сажигнуулаад. Тэгээ сажигнуулаад байна шүү дээ. За, энэ жилийн цагаан сар их чинь энэ жилийн наадам сайхан өнөр дэлгэр сайхан болж байна. Тэгээд нар уур тэгшрэн гихчээр бид нар өнөөдөр Марубра гээд Сидней хотын үзэгсэнтэй бичүүдийн нэг болох Марубра бичийн бас хажууд бид нар наадмаа зохион байгуулж байгаа. Тэгээд тийм болооч тэр өө сайхан далаагаас ингээд сэрүүхэн агаар орж ирээд, за, тэгээд манай Австрали дахь монголчууд маань өөрсдийнхөө үндэсний хувцас өмсөөд Монголынхоо одоо энэ ёс заншлыг хүндэтгээд бид нар ингээд зүлэг ногоон дивжэнэ 9 хөл цагаан тугаа тавиад одоо ингээд наадмын нэгэн даваа ингээд эхэлж байна. Тэгээд бүгд ингээд сайхан наадмынхаа. За, сайн уу, богиах. За. Аа, шинд оруулнаа. За, сайхан наад чинь өө. Сайхан нааж. За, оноо мөргөө. Оо, оноо мөргөө. Ингээд зогсчих. За, ингээд энэ нод гээд боддог. Эй, за. Халуун хаана. Оо, манай харин тэнд хуушууранд очрлоо, сая яачлаа. Үлдчихлээ. Би одоо дууднаа. За, манай сая хөөргөлдөг ахгүй бол манай компани захирал байгаа. Тэгээд хоёр манай Монгол энэ компани маань хоёр захиралтай. Тэгээд хоёр найз сайхан энэ энэхүү компани ингээ үүсгэсэн байгаа. Тэгээд би түрүүн та бүхэнд харуулжсэн BOM гээд Steel Fix-ийн компани байгаа. Тэгээд одоо өргөжөөд бол групп болоод маш олон төрлийн Сиднейд явуулж байгаа одоо ажлуудыг одоо авч construction job ингээ хийдэг байгаа. За, тэгээд сайхан асар бариад ажилчдаа зориулаад, гэр бүлийнхэнд нь зориулаад сайхан асар бариад ингээ дайл цайлаад ингээ сайхан наадмалж байгааг харахад бол сайхан байна. Бахархан сайхан байна. За, тэгээд Сиднейд амьдарч байгаа нийт монголчууд болон за энэхүү бичлэгийг үзэж байгаа нийт монголчуудаа өнөр дэлгэр сайхан наадаарай гэж та бүхэндээ сайхан ерөөл өргөё.